Kusurum darga gendir durucu na. Улсын хурлын дарга ирэх юм биш үү дээ. Монгол улсын хурлын тухай хуулийн 15 дугаар зүйлийн 15-ын 1-р хэсэг Монгол Ардын намын удирдах зөвлөлийн 2020 оны 6 дугаар сарын 30-ны өдрийн B19 тодорхойлол улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн саналыг тус үндэслэн улсын хурлдах Монгол Ардын намын бүлгээс Монгол улсын их хурлын дэд дарагт улсын хурлын гишүүн Төмөр Баатарын аюул сайхны нэрийг дэвшүүлж байна. Төмөр Баатарын аюул сайхны 1975 онд Улаанбаатар хотод төрсөн Амбар 6 эдийн засгч мэрэгчлээ эдийн засгийн ухааны доктор Англ, Орос, Түрк, Япон хэлтэй. Тэ аюул сайхны 1993 онд нийслэлийн 23 дугаар дунд сургууль 1995-99 онд бүгдээрх Түрк улсын Докуц Элүүл их сургуулийн эдийн засгч 2004-2006 онд Сүүлийн үндэсний их сургууль Японы олон улсын их сургуулийг олон улсын хөгжлийн эдийн засгийн мэрэгчлэр тус тус төгссөн. 2007-2014 онд Хөдөөж буй их сургуулийн эдийн засгийн бизнесийн сургуулийн аспирантуур суралцсан. Тэ аюул сайхны 2000-2005 онд Аста Прис ХХК компанид эдийн засгч ерөнхий захирал 2006-9 онд Монгол улсын ерөнхийлөгч Асан Багвандын шадар туслах 2008-12 онд Чингэлтэй дүүргийн иргэдэлөгчдийн хурлын төлөөлөгч тэргүүлэгч иргэдэлөгчдийн хурлын байнгын хорооны дараг 2009-12 онд Монгол Ардын намын удирдах зөвлөлийн хэрэглэх газар улс төрийн ажилтан ерөнхий нарийн бичгийн дарганы зөвлөх 2012 онд нийслэлийн Чингэлтэй дүүргийн засаг дарга 13-15 онд Монгол Ардын намын хяналтын ерөнхий орооны дэд дарга 15 онд засгийн газрын тохируулагч агентлаг шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга 2016 оноос Монгол улсын их хурлын гишүүн 2019 оноос Монгол улсын их хурлын аюулгүй байдлын гадаад хөдөлгөөн байнгын хорооны дарга тус тус ажиллаж байна. Тэ аюул сайхан Монгол улсын их хурлын гишүүнээр 2 удаа сонгогдсон Монгол Ардын намын удирдах зөвлөлийн болон Бах хурлын гишүүн Чингэлтэй дүүргийн Монгол Ардын намын хорооны даргын сонгуульд ажилтаа. Тэ аюул сайхан парламентын болон төрийн албаны туршлагатай өндөр боловсролтой тэргүүний болсон хүчний нэг учир Монгол улсын их хурлын дэд даргын албыг гүйцэтгэж чадна гэж үзэж Монгол Ардын намын бүлэг нэрийг дэвшүүлсэн болно. Монгол улсын их хурлын дарга ирэх юмш үүтэ. Төмөр Баатарын аюул сайхныг Монгол улсын их хурлын дэд даргаар сонгон баталчих өгсөя. Анхаарал тавьсан баярлалаа. За одоо орчлон номын бүлгээс улсын их хурлын дэд даргад нэр дэвшүүлэх сандыг улсын их хурлын гишүүн улсын их хурлын орчлон номын бүлгийн дарга даштан